нийгмийн дотоодын сангийн тодорхой их усруудыг өнөөдөр бас хоёрч банкны одоо баталгаагүй найдваргүй авлага хэмжээнд очсон. Өнөөдөр нийгмийн дотоодын сангийн энэ хөрөнгнөөс зарлага гарах боломж хэмжээнд очсон юм. Өглөг авлага үүсч байгаа асуудлууд бас нэлээдгүй урт хугацаанд яригдчихж байгаа. Гэхдээ өнөөдрийн хүртэл нийгмийн дотоодын ерөнхий газраас ямар нэгэн байдлаар хууль хяналтын байгууллагад хандсан зүйл шүүхэд өгсөн асуудлаас байхгүй байгаа. Энэ сангийн мөнгийг бид нэр олж авахын тулд энэ одоо дампуурлаг зарлаагүй байгаа ч гэлэгсэн энэ банкнотын холбоотой асуудлыг шийдвэрлэхэд хууль эрх зүйн хүрээнд тодорхой хэмжээнд өмгөөллийн үйлчлэгийг авч ажиллах нь бол зүйтэй гэж миний хувьд үзэж байгаа. Яагаад тэгэхээр өнөөдөр бол энэ банкны дампуурлын тухай хуулиар хамгийн түрүүнд нэгдүгээрт хувь хүний мөнгийг өгдөг. Дараа нь төрийн мөнгийг өгдөг. Өнөөдөр яагаад нийгмийн даатгалын сангийн мөнгийг өнөөдрийн хүртэл өгөөгүй нэхэр төрийн мөнгө гэж үзээд байгаа. А гэтэл энэ өөрөө хувь хүний мөнгө. Хүмүүсийн мөнгө нэгдээд энэ санд байршиж байгаа. Тийм учраас энэ мөнгө хөрөнгийг олж авахын тулд тодорхой хэмжээнд хуулийн үйлчлэгээний зардал гаргаж ажиллах нь зүйтэй байгаа. Би энэ талаар бас эрүүл мэндийн яам, эрүүл мэндийн сайтд ёо нийгмийн даатгалын асуудлаа одоо яг энэ сангийн асуудлыг хариуцж байгаа энх хамгаалалт сайттай, гэр бүл хөдөлмөр нийгмийн хамгааллын яамтай бас ярьж зөвшөлдсөн. Тэгээд танах бас тодорхой их усүрээ энийг зохицуулаад энэ одоо хуулийн үйлчлэгээнд зардал гаргаж энэ хуулийнхаа асуудлыг эцэлж явуучих гэдэг энэ асуудлыг ярихад бол бас энэ зардлынхаа саналыг бол гаргаж ирсэн юм байна. Тэгээд энэ нийгмийн даатгалын сангийн хүнс тэжээлийн санд байгаа 21 тэрбум төгрөгийг 300 саяар бууруулах асуудал бол ямар нэгэн байдлаар хүнд хүрэх асуудал хасагдах тухай байхгүй. Эндээс бас 300 сая төгрөгийг зарцуулаад бусад үйлчлэгээ бүрэн үзүүлээд явах боломжтой гэж яам бас үзэж байгаа. Тийм учраас энэ саналыг оруулсан юм аа. Та бүхэн бас дэмжиж өгөхийг хүсье. За, өрн цай гүшүүн саналын үндэслэлээ танилцууллаа. За, дэгийн тухай хуулийн дээрээ бол засгийн газрын бас сайд нар бас нэмэлт тайлбар хийх боломжтой. Нэг болон сайд тайлбар хийх үү. За, микрофоныг өгье. За, би өөрөө төгөөг шүндэ талрахж байгаа. Тэгээд бас манай байнгын оны гишүүд бас дэмжинэ гэж ойлгож байгаа. Ягагт бол өнгөрсөн 7 хоногийн нийтх өдөр бас би байнгын оныхаа гишүүдтэй уулзаж энэ үүссэн одоо эрсдлийн одоо энэ эрсдэлд үүссэн авлагыг барагдуулах одоо ийм ийм хэлбэрүүд байна гэдэг хувилбаруудыг бас танилцуулсан. Тийм учраас ойлголт нэгтэй байгаа болов уу гэж бодож байна. Тэгэхгүйгээр одоо хууль эрх зүйн зөвлөгөө одоо мэрэгцсэн хуульчид өмгөөлөгчдийг авахгүйгээр бид нар одоо 160 тэрбум төгрөгийн авлагыг ингээд өдөр өнгөрөөд тэгээд тэр нөгөө банкуудынх нь ав гэсэн одоо үнэтэй үнэгөө үлдлэхийг авах маягаар ийм байдлаар бол би энэ татвар төлөгчдийн тэлсэн маа нийгмийн даатгалын чимтгэл төлөгчдийг бол би хохироож ерөөсө болохгүй гэж ойлгож байгаа. Тийм учраас бол энэ бол юуны асуудал. Нөгөө талаасаа бол одоо ер нь цаашдаа энэ хөдөлмөр эрхэлж байгаа хөдөлмөрийн чадвартай нөхдөддөд одоо энэ хүнсний толон өгдөг хүнсний толоноор амьдэрдэг ийм байж болохгүй нөхдөдөө. Одоо ажил хөдөлмөр эрхлэх ёстой. Тийм учраас одоо энэ 330 сумд одоо их сайн хандлагууд гарч ирж байгаа. Өнөөдөр 100 орчим сумууд маань одоо хүнсний төлөөнөөсөө татгалзаж байгаа. Ийм сайн санал санаачдууд гарч ирж байгаа. Тийм учраас цаашдаа одоо энэ хүнсний төлөөнөө авахаа болсон ийм сумдуудыг бид нар хөдөлмөр эрхлэлтийн сангаас, жижиг дунд үйлдвэрийн сангаас одоо дэмжиж явах хэрэгтэй. Ажлын байруудын тухайн орн нутагт нь хороодт нь бий болох энэ санал санаачдыг бид нар дэмжиж явна. Тийм учраас энэ 21 тэрбум төгрөгнөөс хүнсний төлөөний 21 тэрбумнөөс 300 сая төгрөг хуульчдын зардлуудыг гаргахт бол ямар нэгэн асуудал гарахгүй. Ирэх жил энэ 21 тэрбумнаас хэмэлт гарна гэж би ойлгож байгаа.